сүүлийн үед энэ конструктивист онол гэж их газар авж байгаа юм байна. Constructivist theory of learning гэж. Constructivist theory of learning. Энэ нөгөө construct гэдэг англи үгнээс гаралтай. Construct гэдэг чинь барих, угсрах, дээр нь эвлүүлэх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ ямар утгатай юм бэ гэхэлэр хүүхэд нөгөө цагаан цаас биш гэдэг онол дээр суурилж байгаа. Хүүхэд сургуульд орохдоо бурууч бай, зөвч бай, гүйтдэж бай, гинч бай, хонгорч бай ертөнцийг өөртөө эргэн тойрон байгаа ертөнцийг ойлгох цогц үзэлтэй болсон байт юм байна. Цогц үзэлтэй. А тэгэд тэр мэдлэг дээр нь суурилж, тэр мэдлэгийн бурууг нь засаж, зөвийг нь бэхжүүлж, тэрэн дээр нь суурил, тэрэнд нь тааруулж шинэ мэдлэг өгөхгүй бол, шинэ мэдээлэл өгөхгүй бол хүүхэд юм сурдгүй юм байна гэдгийг шинжлэх ухаан нотолчиход байгаа. За энэний тэгэд хамгийн одоо сонирхолтой юм одоо хамгийн том эрдэмтдийнх юм бол энэ Пол Коб гэдэг Америк эрдэмтэн энэ 30-40-д онд ажиллаж байсан энэ сэтгэл судлалын одоо том нэртэй зүтгэлтэн эрдэмтэн Жан Пиаже гэдэг Франц хүн тэгээд түрүүний миний яриад байсан нөгөө Оросын Лев Выгодский гэдэг энэ эрдэмтэн эдгээр бол энэ онлыг гаргаж байгаа. Санаа нь бол хүн болгонд хичнээн багч бай, хичнээн настаач бай өөрт нь тодорхой хэмжээний мэдлэг одоо хуримтлагдсан байдаг. Тэр мэдлэг дээр суурилж, тэрэн дээр construction хийж, дээрээс нь давхарлаж юм уу, бурууг нь засаж залруулж ийж мэдлэг өгөхгүй бол болохгүй. Тэгэхгүй бол нөх хүн юм сурахгүй, эсвэл буруу сурна гэдэг. Аа тэгээд сурна гэдэг бол өмнөх юмн дээрээ нэмж давхарлаж ийж, тэр дундаасаа шинэ мэдлэг гаргаж арж авдаг ийм юу юм аа, процесс юм аа гэдэг тайлбарласан байна. Тэний одоо хамгийн одоо сонин гэх юм уу одоо нэг үлгэр жишээ одоо үлгэр л дээ энэ нөгөө fish is fish загс бол загс гэдэг үлгэр байгаа. Тэгэ энэ бол нөгөө философод эпистемологд нөгөө мэдлэгийн шинжлэх ухаанд философийн шинжлэх ухаанд одоо байнга үздэг тоо жишээ болсон үлгэр байгаа хгүй. Энэ бол 1970 онд Лео Леони гэж хүний бичсэн үлгэр. Тэгтээ энийг философийн хичээлүүд дээр маш их судалдаг. За энэ яасан үлгэр вэ гэхээр би танарт товчхон яриад өгчээ. Нэг цөөрмөн загс амьдарч ирсэн байна. Тэгэл нөгөө загс ингээл харахаар ингээл голын эргээр хүмүүс яваал, тэнд өхөр яваал, шувуу нисэл. Тэг өөрөө нөгөө төчин гараад тэрийг мэдчих чадахгүй юм чинь. Нэг мэлхийгээс гойсон байна. Мэлхий найзаа чи ер нь энэ ингээд усанд ч яваал, газарт ч яваал гэдэг юм чинь энэ газар дээр энэ шувуу гэж юу вэ? Хүн гэж юу вэ? Өхөр гэж юу вэ? Надаа нэг очиод мэдээ сайн яриад өгөөч ээ. Тэгээ нөгөөх нь явж явж байгаад ирээд ярьж өгсөн байна. За тэгээд яхад ярихлаа гэхэлэр за шуу гэхэлэр одоо ингээл далавчтай ингээл нисээд байдаг. Үхэр гэхэлэр ингээл эвэртэй мөөрөл хүн гэхэлэр одоо ингээл хоёр хөл хөл дээр яваад байдаг ийм амтан байдгаа гэд хэлсэн байна. Тэгэхээр нөгөө загс тэр шуу хүн үхрийг юуг төсөөлж яах вэ гэхэлэр яг өөрийнхөө хэлбэрт оруулаад загс болгоод тийм ээ. Гэхдээ ганцхан далавч нэмчихэж байгаа. Үхэр гэнгүүд яг өөртөө адилхан загс хийгээд ганцхан ивэр нэмчихэж байгаа. А хүн гэхлээр яг өөртөө адилхан юу хийгээд дүрслээд хоёр хөлтэй л болгочихж байгаа. Тэгээ энэний цаад нөгөө нэг санаа хүн өөртөө байгаа мэдлэг дээрээ дандаа үндэслэж юм сурдаг юм байна гэдэг санаа. Энийг бол бид нар анзаарахгүй бол болох. Болсрлын сэтгэл зүйн ном энтер дээр одоо хамгийн их жишээ болгодог нь энэ байгаа байхгүй юу? Нөгөө хүүхэд дэлхийг хавтгай гэж боддог. Хавтгай ширээл гэж боддог. Ягаад гэвэл дэлхий бөөрөнхий байх юм бол унчин штэ гэж боддог, тийм ээ? Чи ингээд тэгшин газар л явж ижил нөгөөд чи ундгу. А жоохон дали бөөрөнхий юм дээр гарчих юм бол унчдаг. Тэгэхээр дэлхийг хавтгайг ойлгочдаг. За тэгэхээр багш нь зааж гэнэ гэж. Биш ээ, дэлхий хавтгай биш ээ. Дэлхий чинь бөөрөнхий гэдэг. Тэгэнгүүт өмнө өөртөө байсан мэдлэг дээрээ суурилаад хүүхэд юу гэж ойлгодог вэ? Дэлхийг юм гамбар хэлбэртэй ойлгочдаг. А юм дугаргийн юм байна. Тэгтэл хавтгай юм байна. Тэгэхээр багш нь биш ээ дэлхий одоо юм бөмбөг шиг багхгүй да гэхлээр хүүхэд яаж ойлгодог вэ гэхлээр бөмбөгөн дээр нөгөө гамбраа тавьчихдаг. Тэ мэ? Бөмбөгөн дээр гамбраа тавиад дэлхий ийм байна гэж ойлгочихдаг. Тэгэхээр энэ одоо та биднээс багш нараас эцэг эхээс энэ боловсролын шинжлэх ухаанаас юу нэхэд байна вэ гэхлээр хүүхэд өөрөө юу бодож юу санд ирсэн юм бэ? Тэрийг бид нар их анзаарч мэдчих хэрэгтэй юм байна шүү. Тэрэн дээр нь үнслэж юма зааж явах хэрэгтэй юм байна шүү гэдэг энэ одоо нөгөө багшлах шинжлэх ухаанд
гаргаж байгаа их том одоо юу хандлагын өөрчлөлт. Энэ хэцүү л дээ. Хүүхэд болгон юу бодоод байгааг бид нар мэдхий аргагүй. А гэхдээ тухайн насны хүүхдүүд ямар шүү ойлголттой байдгүй гэдгийг бид нар цаавал мэдэх ёстой болчихдог. Тэгжээж химээ заадаг, тэгжээж физикээ заадаг болмоор байгаа. Одоо энэ бүх ингээд өнөөдрийн ярьсан бүх зүйлдер ингээд базаад хэлэхэд хүн өөрөө юм сурдаг юм байна. Хүн өөрөө юм сурдаг юм байна. Одоо бодход бол тийм л байгаа юм тийм ээ. Хүн өөрөө л юм сурна гэж. А гэтэл бид нар бол яг эсэргээр багш нөгөөдөг чинь юм заахад байна гэж боддог. Заачвал сурчлаа гэж ойлгоод байдаг. Гэтэл тийм биш. Нөгөө тархинд холбос хийхин тулд хүн өөрөө ажиллана. А хүн хизээ илүү юм сурдгуу гэхэлэр өөрөө сурах юмдаа сонирхолтойгоос гадна өөрөө сурах юмдаа одоо сонголттой. Сонголттой. А би энийг сурснаас энийг сурыг гэдэг. Эсвэл ийм одоо хуваараар сурыг гэдэг. Ингээд санаачлагтай оролцоод эхлэх юм бол хүн юм илүү юм сурдаг юм байна. Энийг нэг active learner гэж концепт гаргаж байна. Active learner пассив биш. Итэхтэй санаачлагтай байж сурдаг юм байна гэдэг. За энд холбоотой юм бол түрүүн миний хэлсэн нэг metacognition өөрөө өөртөө үнэлгээ өгөх асуудал. Өөрөө өөртөө үнэлгээ. Би сурч юу? Дотоо сурч юу? Хаана дотоо сурч юу? Яагаад дотоо сурч юу? За би сая ингээд нэг одоо англи хэлний шалгалтаа онц өгчлөө. Тэгсэн мөртлөө хиймээ 3 өгчлөө. Яагаад би англи хэл дээр онц авч юу? Яаж сурсан чинь англи хэлээ илүү сураад яаж сурсан чинь хиймээ дотоо сурч юу гэд. Энэ юмнуудыг бид нар хүүхдүүдэд зааж өгөх ёстой болчтой. Зааж өгөх ёстой болчтой. Өөрөөр хэлбэл бид нар өнөөдөр хорвоо дэлхий дээр одоо байгаа бүх мэдлэгийг, бүх мэдээллийг хүүхдүүдэд өгч чадахгүй. Чадахгүй. Тийм болцоо байхгүй. Яг л шинжлэх ухаанд дэндүү хөгжсөн. Дэндүүх мэдээлэлтэй болсон. А тэгэхээр эцсийн миний хэлэх гээд байгаа санаа бол юм яаж сурдгийм бэ гэдгийг хүүхдүүдэд заах нь маш чухал болчиход байна. Мэдээж бид нар хүүхдүүдэд одоо юу гэдэг нь 2-2-ийг нэм 4, 3-3-т үржүүл 9 тийм ээ. Наад захын мэдчих хэвээр нэг заавал заана. А энэний хажуугаар ялангуяа ухамсарн төлөвшөөд ахлах ангид ороод ирэхлээр бид нар энэ сурах арга зүйг зааж өгөх ёстой юм байна. За тэрний одоо хамгийн тод жишээ би энэ еврей үүдийг би их жишээ авах дуртай байхгүй юу. Миний одоо хамгийн их сонирхдаг юм бол энэ еврей үүд. Дэлхийд одоо өнөөдөр Израильгээд улс байна 12 сая хүнтэй. Тэ мэ 12 сая хүнтэй. Эргэн тойрон еврей үүдийг бүслээд 500-600 сая арабууд байна. Бүгднтэй нь байлдаж байна. Бүгднтэй нь байлдаж байна. Бүгдээрээ тэд нэрийг блокад хийж байна. Тэгэхдээ евреиуд зөв зүгээр амьдраад дэлхийн бүх ноблийн шагналууд еврей гэдэг нь одоо ганцхан израилуудыг хэлж байгаа юм биш үү? Америкт байгаа еврей, энэ тэнд байгаа бүх евреиуудыг хэлж байгаа. Нөгөө үндэстэн шашных нь югаар ялгаад, этносоор нь ялгаад ярьж байгаа. Эдгээр ингээд цэцгэлээд байдаг. Тэгээ нууц нь юунд байна гэв. Тэгэхээр одоо бид нар ингээд өмнө боддог байхгүй. Би бол боддог. А евреиуд бол амар ухаантай байхаа гэж. Тэ мэ? Амар ухаантай байхаа. Тэгээ ингээд үзэхлээр шинжлэх ухаан нотолчиход байна шүү дээ. Монгол хүн еврейгээс тэнэг байна гэж байхгүй. Еврей хүн Монгол хүнээс тэнэг байна гэж байхгүй. Байглаасаа бид нар нэг л өгдөг хүнтэй. А соёлын ялгаа. Соёлын ялгаа. Нийгэм соёлын ялгаа. За нийгэм соёлын ялгааны дотор хоёр чухал юм байна. Нэгдүгээр энэ хебруу хэлэнд тэр хуцпа гэж үг байгаа. Хуцпа. Тэр нь бол одоо юу гэсэн үг вэ? Нөгөө нэг Японы нөгөө гамбарутай ойрлцоо утгатай. Тэр нь зоригтой байна. Өөрийнхоороо байна. Хэлийг юм а хэлнэ гэдэг тэр санаа. Тэгэд хоёр дахь нууц нь энэ сургалтанд нь байгаа. Гэхдээ алтан ёсны сургалтын системд нь биш, алтан бус сургалтын системд нь байгаа. Алтан бус сургалтын систем. За дэлхийн аль ч үндэсч байгаа Францч байна уу, Оросч байна уу, Америкч байна уу, Израильч байна уу, еврейүүдийг нэгтгэж байгаа нэг юм бол шашин. А шашнаа сурдаг нэг аргатай. Тэр нь бол талмуудаас сурдаг. Талмууд нь бол одоо нөгөө шашны одоо ном буюу шашны дүрмэн. Тэгэд нөгөөдөг чинь ингээд ёс зүй, хууль, эрүүл ах уу, хооллох ёс, хүний харьцаа эднэрийг бүгдийн шашнараа заагаад сургачихж байгаа. Тэгэ тэрийг энэ талмууд гэдэг одоо номоороо дамжуулаад. За талмуудыгаа яаж сурдгуу гэхлээр, маргалдаж сурдаг. Маргаж. Одоо шинэ юу гэдэг ингээд за талмуудын төдгөр мөрөнд тгээ өчтсөн байна. За энийг цээжил. Яа шалгалтаа болохтой. Чи цээжсэн үү? Оо чи цээжилсэн байна. Онц цээжлэг болмоо? Тийм биш. Нөгөө хөгч нь юмаа уншичаад
хоорондоо маргалддаг. Би энийг дэмжиж үгүй буруу зөв гэнгээ юм. Багштайгаа маргалддаг. Шалгалтаа маргалдаж өгдөг. Тэгэхээр энэ бол нөгөө еврейүүдийн сурах аргыг одоо сургаад байгаа байхгүй юу? Маргалдаж сурна гэдэг чинь бодож сурна гэсэн үг. Бодож сурна гэдэг чинь өөрийгөө үнэлж сурна, бусдыг үнэлж сурна, сурсан сураагүйгээ мэднэ. Хамгийн гол нь өөрөө энэ тэндээс мэдлэг хайж олох болцоог нүүдэл. Энэ бол одоо шинэ еврейүүдийн онцлог байхгүй. Тэгэхээр биднэрт ийм юм хэрэгтэй байна. Бид нар бол яг эсэргээр одоо багш нарыг муулж байгаа юм биш үү? Би өөрийгөө ч гэсэн бас хэлж байгаа. Бид нар яг эсэргээр. Хүүхэд ингээл хүнтэй маргалдах юм уу? Багштайгаа. За багштайгаа маргалдвал өөр баларна. Тэгээд сургуулиас өгөх бахал. Чи одоо багштайгаа маргалддаг хинбэ чи эцэг гхийн дуудаад сургуулиас нь хөөж. За зүгээр том хүний өдөрт юм хэллээгээ хүүхдээ чинь одоо юм хэлүүлэхгүй шүү дээ. Чи одоо том хүний өдөрт юм хэллээ. Сорцор хийгээд. Эсвэл том хүний ярианд орлоо гар гэдэг өө гаргаж. Тэгэхээр нөгөө хүүхд чинь бол би бол том хүн болоогүй юм байна гэх. Нэг том хүн болоогүй юм байна гэж бодчихвол хэзээ ч том хүн болдгоо ингээл нөгөө маргалддаг өөрийнхөө санаа бодлыг илэрхийлж чадахгүй ингээл байгаад байдаг. Тэгэхээр энэ маргалдна гэдэг нь нөгөө хэрэлдээд гэсэн үг биш шүү дээ. Хэрэлдээд гэсэн үг биш. Би энийг ингэж ойлгож байна. Танихтай ингэж зөрж байна. Танихтай ингэж нийлж байна гэж яриа өрнүүлэх, ярилцах энэ аргад бид нар сургамаар байгаа юм аа. Өнөөдөр та нарт хэлгэсэн одоо гол санаа бол нэгдүгээрт сурч боловсруулах хязгаар алгаа. Хязгаар алга. Оюун тархины хувьд хүмүүсийн хооронд ялгаа алгаа. Хүүсний хооронд ялгаа алгаа. Насны хооронд ялгаа алгаа. Бид нар бүгдээр юм сурч чадна. За сурах уугүй гэдэг орчноосоо шалтгаална, багшаасаа шалтгаална, эцэг эхээсээ шалтгаална. За дээр нь орчин үеийн боловсрол тавигдж байгаа шаардлага өөр болчиход байна. Тэгэхээр энийг хэдүүлээ өөрчлөё. Тэгэхээр энийг өөрчлөхэд бол юу гэдэг нь хууль батлаад өөрчлөгдөхгүй л дээ. Хууль бол нэг л алхам болно. Соёлоо өөрчлөх хэрэгтэй, ахуйгаа өөрчлөх хэрэгтэй болж байна, тийм ээ. Зан заншлаа өөрчлөх хэрэгтэй болж байна. Тэгээ энийг хэдүүлээ өөр өөртөөс, гэр бүлээс, ах дүүнээс ингээд ангиасаа эхлээд нийгмээр хийх юм болцоо байна. Санаа хэлий. Одоо зөвлөмж гэх юм уу да. Англи хэл сураарай. Та нар ихэнх нь англи хэлтэй байх. Тэгтээ англи хэлийг аль болохоор төгс эзэмшихийг бодоорой. Яагаад англи хэл? Яагаад хятад хэл биш? Яагаад япон, яагаад франц биш? Яагаад гэвэл орчин үеийн шинжлэх ухааны хэл англи хэл болчлоо. Одоо хүссэн хүсээгүй тийм болцсон. Тэ мэ? Шинжлэх ухааны хэл англи хэл болцсон. Өнөөдөр чи сайн эмч болъё. Орчин үеийн шинжлэх ухааны олд тоналтыг мэдээ. Англи хэл хэрэгтэй. Багш болъё, инженер болъё. Тэр бүх төрлийн мэрэгжил дээр англи хэл дээр бүх юм байна. Хоёрдугаарт интернет англи хэл болсон. Интернет дээр байгаа шинжлэх ухаантай холбоотой мэдээллийн 70-80% нь англи хэл дээр байна. Тэм учраас англи хэлийг сураарай. Тэгэд та нарын эрдэмийн ажилд их амжилт хүсье. Бүгдээрээ эрдэм номтой докторийнхаа зэргийг хамгаалсан Монголын ардын хүүхдүүдийг, Монгол хүүхдүүдийг одоо өсгөж боловсруулахад тал талаасаа хувь нэмрээ оруулсан мундаг эрдэмтэн судлаачид болоосой гэж хүсэн ерөө. За баярлалаа. За ингээ юуны өмнө одоо та бүхэнд ийм сайхан лекц орж өгсөн гişүүлээд байна. Лекцшгээд байгаа шүү багшаа. Тий, яг лекцтэй. Ер нь бол одоо ийм өөрийнхөө санаа бодлыг та бүхэнтэй ингэж хуваалцсанд их талархлаа. Тэгээ би бол бас их гайхаж суудаа л та ер нь их урлын гişүүн дэн дандаа л хуйл ярьдаг юм бодсон бас боловсруулалт их сайн. Биднээс илүү их гүнзгий сайн ярьж байна. Тэгээ эндээс бол бас хідэн зүйл дээр анхаармаар. Нэгдүгээр сая олон дахин давтад хийж байгаа. Бид хэд хандлагаа өөрчлөмөр байна гэж. Нөгөө сурах үе сургах. Нөгөө энциклопедийн боловсрал биш. Сурах үе сурах боловсрал олгооч ээ гэдгийг бол одоо маш олон жишээгээр одоо сая хэллээ. За дараагийн нэг зүйл одоо та бүхэн сайн ойлгож байгаа. Ер нь боловсралтай хүн гэж хинбэ гэхээр ерөөсөө л мэдхгүйгээ мэдж эхэлсэн хүнийг л боловсралтай гэдэг. Тийм учраас тэр их маш их нарийн зүйл гэдэг дээр сая манай хүмүүс бол их сайн хэлж өглөө. Тэгээ та бүхнийг одоо энэ сурхын бүр наана төвшнийх нь одоо асуудлаас эхлээд макро төвшин хүртэл нь бол их ойлгомжтой сайхан ярьсанд бол талархаж байна. Тэгээ өөрч нь бол нийт өөрсдийнхээ докторантуудын нэрийн өмнөөс ажлын амжилт хүсье. Цаашдаа одоо энэ боловсруулалтыг шинчлэх, тэр дундаа эргэцүүлэн орчныг сайжруулах энэ ажил чинь амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Юм сурч яана гэдэг нь өөрөө ерөө